Сайн байна уу бүгдээрээ. Миний нэр Үлен Жандалан. Өвөр Монголын шилэн голын агуу нутагтай. За, өнөөдөр бол 2018 оны 3 сарын 12-ны өдөр. Өнөөдөр бол Бээжинд хоёр хурал болж байгаа энэ хоёр өдөр. Тэрнээс болоод одоо надад Бээжинд явна гэсэн сургаар гадна хадаад тусын цагтаа хад хараа цоож байгаа юм аа. Ийм байдал бол над үргэлж таардаг. Ямар нэг эрх ашиг хамгаалах хөдөлгөөн юм уу? Одоо орчин авахыг хамгаалах иймэрхүү хөдөлгөөн төр эсвэл хөдөл тавих төр сонссоор одоо над тэгээд торгил тээх юм уу, дагаа явах юм уу? Одоо чөл байж авчрах юм уу? Иймэрхүү үйлдэл болдгий. Тэгээд надад чөлөөлөг нь ямар ч сонь юм биш. Гэхдээ би энэ бол илэр эсрэг үрчин. Энэ бол шууд миний хүний эрхтэй халдаж байгаа. Миний эрх чөлөөтэй шууд халдаж байгаа. Хятад ард улсад бол хүний эрх гэсэн юм байдаг. Шууд л дарангууллаар л хэлцдэг. Тэг ганцхан би биш. Ер нь чигэд нэг эрх ашиг хамгаалахын үүднээс тарга салдлагыг явж байгаа хүмүүс бол бүр ийм дарангууллаж ирдэг. За минь бүр оо хохторох юм уу? Бэж орсоор тэндээс нь барьж аваа явах юм уу? Аваачиж хорих юм уу? Цодо зохх юм уу? Иймэрхүү юм болдгий. Тэгэд манасыг бол бүр одоо биеийн өнгөлөх бол бүр эрдэн сүлжээнд орчихсон. Одоо манас нэг онгоцон билет юм уу? Вагоны билет юм уу? Автобусын билет юм уу? Иймэрхүү юм авах үед бол бүр сүлжээнд дээр гараад ирчихнэ. Одоо за аюу зарах хөөгч гэж гарч ирнэ. Тэгэхээр бид нь одоо маш олон харсаадыг та харсаад бучирдгийг. Миний юу бол бие өнгөлөх бол одоо бүр шууд л тийм сүлжээд гарцсан. Зэтэн юм хоригт бучирдаг. За нэг юмд явах болсон. Гэхдээ ард улсын цаг дагууд хэд хэдэрэн дагаад сүргэлээд ингээ явдаг. Түрүү хэдэн жил бол бас яг надыг бас одоо сүрдүүлэх шиг өнтер байдгийг. Одоо бол бас ямар ч хэрэг дүрхгүйгээр мэддэд бол тэрийг ам байж. Гэхдээ бол хоригтын хамаа зогсоогүй. Дагаж явах хамаа зогсоогүй байх. Сайн нэг гарч хоол идэхэд хүртэл дагаа явлаа. Энэ тэнд дагаа явна. Ер нь л тийм байдаг. Удаа болгом л юм байдаг. За, хэд бол одоо доор зогсож байгаа юм. Энэ камер эргүүлээ. Энэ камер эргүүлж болохгүй байх гэдэг яаз. Камер эргүүлж болохгүй. Нар янжин толом. Сая миний үг ярьсан шингэлт би нэгэн сая эргүүлэх гээд болохгүй байна. Нөгөө машин камера эргүүлэх гээд болсонгүй. Энэ нөгөө машин бол энэ таах. Ийм машин байдгийг. Гадаа хэзээ тань тагинж мордод явдаг машин. Энэ дээр бол хоёр хүн сууж байгаа. Отамадан бас ирмээр та. Энэ. Натыг дагаа явчих тер. Үдэн дээр нэг өглөө цогсоод. Бид нар хийггүй, гол нь бид бас хийггүй гэж байсан. Оо тэр юмраа мод